Тэр ерөөсөө яг мухар сүсгийн хамгийн дээд хэлбэр бол ерөөсөө л ээжийн үхэл байна. Орондоо дуулахаар ээж үхчих, ингэрээ зуухаар ээж үхчих тий. Ерөөсөө газар ухахаар ээж үхчих, ерөөсөө ээж үхэхгүй юм гэж алга. Зүгээр ээжийн аминаас миний аман дотор яваад байгаа юм уу яагаад байгаа юм бэ? Айгүй хэцүү зөө ингээл орондоо ингээл сөөнэ өөнөр ингээл дугаа. Яаш ба ээж ч үхтээ гэдэг. Манай ээж бүр яг цаана үхэхгүй яаж байгаа байхгүй. Дуул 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 хөрмөн чи дуул. Би дахилтад болох хөрмөн чи. Хаста намаа нэг шар махтаа хатаж санаа намар хулгаас алхаж байгаас. Дуулаа дуулаа энэ гэж хагаад бүр би бүр наад бүр зүгээр яг нэрнгээсээ ээжийгээ алдсан юм шиг царай гараа гөлөг ээ чвэ гэв ингэ зогсож байдаг. Үгүй айгүй хэцүү те бүр. Тэгээд би ширээн дээр суунгуут аав өрөөнд дээр шаашин заяа. Тэгээ өрөөнд орсон урандаа намайг зодоод би уйлаад оронд оронгуут ээж үхэхгүй шатж байгаа байхгүй. Үгүй айгүй хэцүү бүр хайших газар байхгүй те. За тэгээд гадаа гарч жоохон тайвширдаг гээд гадаа гараа тайвшрах шүгэлдээ зогсож байгаа чөтгөр ирэн заяа. Тэгээд чөтгөр ирэнгүүт миний сүнс зайлаа шаашин заяа. Тэгээд сүнсэн зайлангуут хямран дээр шаашин заяа. Тэгээ хямар дээр тэнгуут сууд нүдэгтэй шатж байгаа байхгүй. Биз та ёо амьдарчихсан.